За, манайхан дэс тийшсэн байна. Цагаа барьдаг нэрээ цаг барьдаг нөхдүүд нь ирээгүй байх шиг байна гэдэг шиг. За, сайн байц. Сайхан амарч байна уу? Хоцорт нь хоцор явцгаая. Харин тавтай шуурахгүй байгаа үгч чинь. Шуураа заард юм болоод байсан чи байдгүй. Дуудахгүй юу? Өглөө 6-аас их сайхан. За, сайн явж байна, сайхан амарсан гэж. Оо, сайхан. За, ийм гарууд ирсэн. Танаас одоо хэн төтөө байна? Манай өрнө. Манай одоо хүмүүс бас алгаа. Тээшиг авалцаа зүрх манай машин байгаа тийм. Зүгээр та дандаа болторно л байгаа шүү дээ. Махигдтал орчуулаа автаач. Ямар амаа Би гайхамж юм. Энэ гайхамж. За, энэ хэн ирж байна? Аа, ган юу да. Аа, ган жаваагаа авчирч байгаа юм уу? Аа яа. Баяр минь. Ган баяр минь. Сандлаа үш хэлсэн шүү дээ. Сандлаа үш. Сандлаа Сандлаа аяны хувцас эмаа дулаан хувцас гэдэг нь чинь эдэлж уух юм аа. Ангууд ном шиг зөндөл яасан шүү дээ. Та энийг жинхэнэ нэг юм болсон шүү дээ. За. Баярын мэнд. За, баярын мэнд. За, баярын мэнд. Сайн явж гин үү? Тэр сайхан амарч байна уу? Сайхан сайхан. За, та чинь сайн. Тавын ороод 13 юм байна. Одоо ингээд Энэ тавынх нь жагсаалаар орно шүү. Хувц хувцас авсан юм уу? дандаа тавын барай. За. За. Юу бололтой. Энэ жинхэнэ хөдөөний нөхөр болсон шүү дээ. Өш юм боллоо. Залгасан уу? Дуу шиг залгаж. Нэмдэх Аа, манай машин нэр та нарын ядаж байсан. Нэг сайхан байсан. За, эгч нарын бие сайн юу? 7 8 6 20 Аа. Утан болох вэ нөө? Уяа чүрээ. Аа за. А, модоо авчихсан уу? Дармаар энэ уяад гад шүү. Хүү, юугаа мартсан бэ биш. А, надад дараа. Оо.